Тэрэн гэрүүлийн тухай хууль ер нь их оройтж орж ирж байна л да. Энд чи одоо байгаанаг мөрдөж байгаа нь 1999 оны ч одоо хууль байна уу? Хэдэн оных байна? Тэгэхээр одоо хэдгээр зуун билээ? Энэ гэрүүлийн хууль бол их олон парламент дамжсан, за олон чуудаа бутсан байгаа. Тэгэхээр 2022 оны 3-р сарын 8-нд манай улсын хурлын эмгтэй гишүүд гэрүүлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг өргөн барьсан. За ингээд засгийн газраас орж гэж байгаатай уялдалтуулаад бид бас хуулаа хамтарч хилцэхээр ингээд зөвшөөрсөн байгаа. Тэгэхээр энэ эмгтэй гишүүдийн одоо саналыг энэ ажлын эсгийнхан бас сайн одоо оруулж өгөөрэй гэж хэлмээр байна. За миний хувьд бол би бас нэг зүйлийг хэлмээр байна. Өнгөрсөн 3 жилд намайг бас энэ сошиалар маш олон удаа одоо гүтгсэн. За юу гүтгсэн бэ гэхээр одон туяа 2 их нартай бол батлуулах гээд байна гэдэг ийм зүйлийг бол одоо сошиалар нэлээд гүтгсэн. За тийм учраас иргэд маань одоо бас очихоор асуудаг. Тэгэхээр миний хувьд бол одоо ийм зүйл байхгүй шүү. Өнөөдөр бид бол Монгол улс нэг их нартай одоо нэг нөхөртэй байх энэ хууль хийн үзэл баримтлал одоо явж байгаа. Тэгээд одоо яг сошиалор янз бүрийн юм зүйл бол хилээд байгаа нь ор үндэслэхгүй шүү гэдэг би бас хэлчмээр байна. За хамгийн том тулгымцсан асуудал өнөөдөр Монголын гэр бүлдэл байна. Өнөөдөр Монголын гэр бүлд одоо гэр бүл босноосоо эхлээл маш олон төрлийн асуудлуудад тулгарч байгаа байхгүй. Тэгээд ийм цөөхөн хүн амтай газар их жилдээ одоо 3-4 мянган гэр бүл салж гэн гэдэг бол одоо маш өндөр үзүүл. Тийм учраас бид энэ гэр бүлийн тухай хуулиараа яавал энэ гэр бүл салахгүй гэдэгээр урчлан сэргийлгэх одоо ийм дэмжсэн ийм заалтуудыг бол оруулах хэрэгтэй. Тэгээ өмнө нь нэг орж ирэхэд нь би ямар шалтгаанаар бас энэ буцах ёстой гэсэн бэ гэхээр төрөөс дэмжлэг үзүүлнэ л гэсэн байгаа Монголын гэр. Тэгээ яг яаж дэмжих юм гэдэг нь байхгүй. Тэгэхээр энэ удаа яг орж ирсэн үү? Ямар зүйл залт орж ирсэн бэ? Бус орны хуулийг судалж яхад за одоо тэдүү хөхтэй бол ийм дэмжлэг үзүүлнэ. Орон сууцны нөхцөл сайжруулахад нь ингэж дэмжнэ гэдээ ингэж заасан. Тэгэхээр энэ гэр бүлийн хуульд яг ямар дэмжлэг үзүүлнэ гэж бол орж ирсэн бэ гэдэг нэгдүгээрт асуумаар байна. За нөгөөтэйгөр энэ 2017 онд манай Арсын эмгтэчтэй холбоо улс орон даяар энэ гэрүүлийн тухай хуулиар хилцүүлэг хийсэн. Тэгээ энэ саналаа манай эмгтэй гишүүд бас хүлээж өгсөн байгаа. За энэ дээр бол хамгийн том асуудал юу гэж яригдсан бэ гэхээр тэтгэмжийн асуудал байсан. Одоо сая энэ хоёр сайд уншиж чана л да 50% л одоо олгогдож байна гэж. Тэгэхээр үлдсэн 50% нь ер нь яаж амьдр гээд байгаа юм болоо? Би энийг бас зүгээр энэ хоёр сайдыг одоо эцэг хүнийх нь удаас байна. Энэ 50% авч чадахгүй гэр бүлүүд ер нь яаж авж амьдралаа залгуулдаг юм болоо? Нөгөөтэйгөр эцэг нь ямар төлбөрийн чадваргүй одоо архитектор суугаавцсан тэр гэр бүлийг одоо яах юм бэ? Тэр гэр бүл чинь хүүхдүүд нь хоол идэх ёстой, хувц өмсөх ёстой. Энэ гэр бүлд одоо тусгайлсан одоо асуудлууд, дэмжих зүйлүүд байна уу? Тэр иргэдтэй уулзчахад эрсдлийн сан гэж юм байгуулаач ээ. Тэр эрсдлийн сангаасаа хамаагүй бага 1-2 тэрбум төгрөг төсөвлчөөд тэндээсээ үнэхээр одоо хэцүү байгаа юм гэр бүлүүдэд одоо дэмжлэг үзүүлэх хэвээр дараа нь иргэн төлөгддөг гэдэг энэ зүйлийг бол ярьж ирсэн. За нөгөөтэйгөр энэ гэр бүлийн сэтгэл зүйчд бол маш хэрэгтэй байна. Тэгэхээр Монголд бол монгол хүмүүс ингээд өөрсдөө төлбөр төлөөд гэр бүлийн сэтгэл зүйчд хандах юм хандлага болоод бас байхгүй. Тэгэхээр энэ гэр бүл асуудлаар одоо дагнсан сэтгэл зүйчдийг төрөөс одоо ер нь яаж? За. За одон тоо дараа нэг мэдгдэл хэлээ. Нилээд асуултууд асуусан. За эхлээд ажлыг сориулах юм уу? За энэ хөрс сайд дараа нэг юм уу? За ажлын хэсэг 81 дүрмийн компаниг өгье. Солонгоо төсөөд хариулъя. Одон тоо яг шинэ асуултанд хариулъя. Тэгээд жил болгон бас шүүхэд гэр бүл цоцлуулах нэхэмжлэгийг 2700-аас 2800 гаруй нэхэмжл ирж байна. Тэгэхээр гэр бүл салхалтын одоо яг шүүхэд бүртгэлтэй мэдээлэлс харахад 10 жилийн өмнөхтэй харьцуулахад 10% бол нэмэгдсэн байдаг. Тэгээ гэр бүл цоцлоход бас яалтч хүүхдээ ирэх хамгийн одоо ихээр бас зөрчигдөх бас эрсдэл үүсдэг. Тэгээ үүндээ холбогдуулаад бас хүүхдийн тэтгэлгийн асуудал бол иргэдийн зүгээс бас их хүлээлт үүсгэсэн асуудал байгаа. Тэгээд яг хүүхдийн тэтгэлэгтэй холбогдуулаад бол 50% төлөгдөхгүй байгаагийн цаана бас мэдээж төлбөрийн чадваргүй байх
хүртгэлтэй хаягн дээрээ төлбөр төлөгч байхгүй байх, ерөн сурвалжлагдж байгаа, 20 хайл эдлж байгаа гэдээ бас олон шалтгаан байдаг. Тэгэхээр шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд бас нэмэлт өөрчлөлт оруулах саналын төсөл бас гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн арилгын төсөлтөд дагаж одоо бас өргөн мэдүүлсэн. Энэ төсөлд бас хөдөлмөр эрхлэлтийг дэмжигтэй холбогдуулаад бас тодорхой зарсгасан. Мөн бас иргэний эрх шүүхтгийн шийдвэрлэх тухай хуулийн төсөлд бас нэмэлт өөрчлөлт оруулах бас төсөл оруулсан. Гол асуудал нь бол эвлэрүүлэн зочлолын үйл ажиллагааг илүү мэрэгшүүлэх, сэтгэл зүйч болон нийгмийн ажилтны оролцоог хангах, ингэснээрээ бас гэр бүлд үүсэж байгаа маргаан зөрчлийг бас мэрэгшлийн одоо байгууллагыг оролцуулж бас шийдвэрлэхэд бас гэрлэгчтэд бас одоо дэмжлэг үзүүлэх асуудлыг тусгасан байгаа. Тэгэхээр гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн хариулахын төсөлд бас гэр бүлийг одоо ялангуяа гэр бүлийн доктортой байдлыг дэмжих чиглэлээр бас яг суур одоо зарчимдаа тусгасан. Тухайлбал одоо гэр бүл нь нийгмийн үндсэн нэгж бөгөөд төрөөс гэр бүлийн доктортой байдлыг дэмжсэн бодлого боловсруулж хэрэгжүүлнэ гэдэг манай хуулийн маань одоо үндсэн зарчим байна. Амбус төрөөс бас гэр бүлийг дэмжих, хамгаалах төрийн байгууллагын чиг үүрэг тогтолцоо гэсэн 10 дугаар бүлэг дээр бол гэр бүлийг дэмжих талаар бас төрийн байгууллагуудын чиг үүргийг бол бүрэн эрхийг бол тусгасан. Үндний ялангуяа засгийн газар гэр бүлийг дэмжих талаар бас авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийн талаар бас тодорхой тусгасан. За гэр бүл цоцлох бас асуудал яагаад байна гэдээ бас судалгаа хийгээд одоо судалгааны дүн харахаар мэдээж бол тодорхой асуудлууд бол яалтчгүй санхүүгийн нөхцөл байдал, орон сууц, бас таарамжгүй байдал, согтууруулах ундааны хэрэглээ гэдээ бас хэд хэдэн хүчин зүйл хуваагдж байгаа. Тэгэхээр бид нар цаашид бас гэр бүлийг дэмжих бодлогыг бас засгийн газраас бас цогц байдлаар хэрэгжүүлэх нь бас гэр бүл одоо доктортой байхад бас томоохон бас хүчин зүйл болно. Нөгөө талаас бас гэрлэгчт маань гэрлэлтэд бүртгүүлэхийн өмнө бас сургалтанд хамрагддаг байх, залаа гэр бүлүүдэд бас зориулсан бас сургалт одоо дэмжлэгийн үйл ажиллагааг бас хийх нь бас их цаг үе олсон, нийгэмд бас хүлээлт үүсгэсэн асуудал байгааг бас оролцогч талууд бас хилцүүлэх явц дурдж ирсэн. Хүүхдийн тэтгэлэгтэй холбогдуулаад одоо тэтгэлэг төлж чадахгүй байгаа. За бас гэр бүлийн сэтгэл зүйчтэй холбоотой асуулт тань за. За гүйцээгээр орилчлчихоо. За 81-р мөч болоо гээ. Солонгоод дэд сайд гүйцээгээр орилч. За шүүхэн шийдвэрээр бол жил болгон 14,000 гаруй тэтгэлэг төлөгч бол одоо хүүхдийн тэтгэлэг төлөх одоо үүрэгтэй. Үүний одоо 50-60% нь одоо жил болгон хэрэгждэг. Харамсалтай нь 40% бол хэрэгжихгүй байна. Тэгээд үүнтэй холбогдуулаад бас бид нарыг бас хуулийн төслийн хилцүүлэг хийх явцудаа тэтгэлгийн сан бүрдүүлэх, эрсдлийн сан бүрдүүлэх бас саналыг бол оролцогч талуудаас гаргасан. Бидний хувьд бас энэ асуудлыг одоо судлаад цаашдаа бас энэ нийгмийн одоо халамжийн бодлого, нийгмийн бодлогын хүрээнд бас шийдэгдэж болох асуудал учраас бас тусдаа сан байгуулах нь бас сөрөг талууд бас үүсэх бас боломжтой гэдээ бас үүн дээр бол яг тэтгэлгийн сан бол одоо байгуулах асуудал бол одоогийн хувьд бол төсөлд бол тусгаагүй. Гэхдээ шүүхэн шийдвэр гүйцэтгэх үйл ажиллагааг бас одоо илүү одоо сайн хэрэгжүүлэхэд дэмжлэг болох зорилгоор бас шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах мөн бол бас энэ шүүхэн шийдвэр хэрэгждэг байх бас асуудал дээр бол анхаарч ажиллаж байгаа. Тухайлбал шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар дээр бол хүүхдийн тэтгэлэг төлөхгүй байгаа тэтгэлэг төлөгч хариуцагчид бас зорчих эрх хязгаарлах бас албатлын арга хэмжээг авч эхэлснээр хүүхдийн тэтгэлэг төлөх бас одоо статистик хэмжээ манаас 10% нэмэгдсэн. Тэгэхээр цаашдаа бас бид нар бас энэ шүүхэн шийдвэр гүйцэтгэх ажиллагаан дээр бас одоо анхаарах одоо албатлын арга хэмжээг бас хэрэгжүүлэх болох одоо шаардлагатай. Зөрчлийн тухай хууль дээр бас хүүхдийн тэтгэлэг төлөхгүй байгаад хагаа тохиолдолд зөрчлийн бас хариуцлага ноогдуулах бас жишээ бол одоо хуулийн заалт бол байгаа. Бас энэ хуулийн заалтыг бас одоо цаашид бас одоо хэрэгжүүлэх боломжтой. Үүн дээр бол харин нэмэлт өөрчлөлт бол оруулаагүй. Мэргэжлийн сэтгэл зүйч одоо зайлшгүй бол шаардлагатай байна гэдэг асуудлаас оролцогч татын зүгээс өгч байгаа. Нин ялангуяа гэр бүл цуцлах маргаан одоо шүүхэд очлоо гэхэд эвлэрүүлэн зочлолын үйл ажиллагаатай хамтдан сэтгэл зүйн бас зөвлөгөө дэмжлэг өгөх нь бас хэрэгцээтэй байна гэдэг асуудлыг бас манай шүүгчдийн зүгээс бас гаргасан. Тэгэхээр цаашдаа бас хүүхдийн эрхийг хамгаалах, гэр бүлийн доктортой байдлыг хамгаалах мөн бол
одоо хүүхд хамгааллын үйлчлэгэн гэсэн сэтгэл зүй мэрэгжлийн сэтгэл зүйчдийг оролцуулах нь бас бид нар хуулийг бас бодтоогоор бас хэрэгжүүлэхэд бас томоохон хувь нэмэр оруулна. А гэхдээ бас сэтгэл зүйчдийг бэлдэх бас шаардлага бол байна. Тэгэхээр бас энэ төрлийн үйлчлэгээний хүртээмжийг бол зайлшгүй шаардлага сайжруулах шаардлага бол үүсэж байгаа. Одонтой дараа тодорхой. За. Салдангийн одонтой дараа тодорхойлж асъя. За одон төй дарганы микрофоны өгөрөө. За тэгэхээр хариултаас бол би ингэж ойлголоо. Ер нь гэр бүлийг төрөөс цогц бодлогоор дэмжинэ гэсэн үг л орсон юм байна. Яг одоо тодорхой заалт бол ороогүй байна гэж ойлголоо. Яг гэр бүлийг одоо чилэхэд хоёр хүүхэдтэй бол 3 хүүхдтэй бол 4 хүүхдтэй бол гэдэг ингээд бусад орнуудад дэмждэг нь яг хуулиндаа заасан байдгаа гэдэг байдаг. Тэгэхээр ингэж ороогүй зүгээр дахиад нөгөө лоозонгоор л орцсон юм байна. Тэгэхээр энэ хуулийн одоо яг гол шигтгэ гарч чадахгүй юу? Тодорхой хуулинд л зааж өгөхгүй бол энэ хэрэгждэггүй маа. Зүгээр төрөөс бодлогоор дэмжинэ гэд бид нар 30 жил ярьлаа шүү дээ. Тэгээ бодлогоор харин яаж огт дэмжээгүй л багхгүй юу? Эн дээр бол одоо сэтгэл хангалуун биш байна. Тэгэхээр энэ хилцүүлгийн явцад энэ дээр бодтой санууд оруулах хэрэгтэй. Хоёрдугаарт нэг хоёр сайд нэг ийм санал байна. Банк орон дарга нь алга. Хүүхэд хамгаал ерөөсөө гэр бүлийн асуудал гэдэг. За. Тодорхойлоход хариулах уу? За. Зөв дотоод дарганы сайд Батмөрийн энэ хоёр хариулъя. За энэ гэр бүлийн хуулийг хууль зүйн дотоод хэргийн ам толгойлж санаачилж оруулж ирж байгаа. Хүүхэд хамгааллын хуулийг бол нийгмийн хамгаалал хөдөлмөрийн ам оруулж ирж байгаа. За энэ гэр бүлийн хууль бол халамжийн хууль биш байгаа. Энэ одоо гэр бүлийг төрөөс яаж хайрлах уу, марлах уу тийм юм ерөөсө багхгүй. Ер нь тийм төрөөр хайрлуулад байгаа бас асуудал биш. Энэ нэш анх гэр бүл яаж болохоос эхлээд цуцлах тэр хүүхдийн өмнө хүлээх хариуцлага эцэгцэг гих асран хамгаалагч харгалзан дэмжигч үрчлэлт гэсэн цэвэр хууль зүйн асуудлуудыг зохицуулж байгаа хууль байгаа даа. Тэрнээс гэр бүл одоо хэдэн хүүхдтэй болвол одоо яах вэ ийх үү гэдэг бол энэ хүүхэд хамгааллын гэдэг юм уу энэ нөгөө бусад нийгмийн хаалтын тэтгэвэр тэтгэмжийн хуулиудаар зохицуулагддаг ийм харилцаа байгаа. Мөн энэ гэрлэлттэй холбоотой үүсэж байгаа энэ хууль зүйн үр дагаврууд дээр аль улсын хууль тогтоомжийг ямар тохиолдолд хэрэглэх үү гэдэг зөрчилдөөний юм хэмжээг дарамжилж зохицуулж оруулж ирж байгаа. Яагаад тэгэхээр энэ 1999 онд батлагдсанаас хойш одоо манай улс бол ийм иргэд их олон зуун мянгаараа гадаад амьдарч байна. Гадаа иргэдтэй гэр бүл болж байна. Тэндээс хүүхдүүд гарч иж байна. Гадаад улсад гэр бүлээ зохиож байна. Хүүхд нь гадаад улсад төрж байна. Энтэй холбоотой аль улсын хуулиудыг ер нь энэ ялангуяа хөрөнгийн асуудал, халамжийн асуудал, тэтгэмжийн асуудлууд дээр хэрэглэх үү гэдэг цэвэр ийм хууль зүйн үр дагавар хэм хэмжээтэй холбоотой харилцаа зохицуулсан хууль байгаа юм шүү гэдгийг би бас гишүүдийн анхаарал тусаж байна. За одоо цахим мөгжил харилцаа холбооны сайд нэм усрын уучрал асуултаа асууя.